Good morning. 자, 오클로니 홀 있으신 хүүхдүүдэд ийм шримптэй шарсан будаа гэх юм уу? Будаатай хургач гэх юм уу? Shrimp fried rice хийлээ. Одоо хоолоо идчихэд хоёрыг жоохон гадуур алах уу тий? Banana Oreo milkshake or banana milkshake? Do we have more? Yeah. Oh, we do. They're better. 자, 문쪽이 바나나 야무리 밀쉐. Oreo milkshake. Banana Oreo milkshake. 자, 이 잘 올라간 김에. They're thins. Probably three. Our cultured swines get thins. 먹을 일자? No. No. No, 뜨시. We need one banana. Plus half of a banana equals one and a half. Now we need four Oreos. That's in the one named Vinanched. I know. So what? Actually, maybe not four. Let's go for oops. Here you go. Энэ нь илүү гарсан байна. Тэр нь содогийн амр орлоо. За одоо сүүгээ хийх юм уу? Үчинь сарна гинэ. Үчканаас харж байгаа юм уу? Окей. Дөөд миний ахын күүгээ цогтаач л. За одоо таглаж. Тэгээ болоо юу шууд хийх үү? Өчгөнө жохоо нэг хийчих. За энд үжийнө жохоо нэг. Арай л жохоо нөгөө юу? From here because. Хийв ши болно. За өчгөө. Аа, дайч. Гойно. Nice. I drink my hair. Ямар вэ? I drink my hair. Всё, ваасач. Nice энэ миний аха. За ингээ смүтиг өөртөө өгч дим байна. Засурж байна. Вау. Энэ жилийн анхны цас гэдэгхгүй юу? Үч капитерийн хувьд. Миний цас орч нь гадаа. Гадаа гарах уу? Yes. Түгэгийн харж байгаа хэрэгт. Гадаа гарах уу миний охин? Yes. За, хөвцөө өмсдөх. Вау, цас. Яг манай өдөн дээр ийм гой том мод байгаа шүү дээ. Уу, үчгээ дээр энэ жижигхэн энэг юу хэмтэй өөрхий аваа шиг юмнаас гулхна гэсэн байгаа тий ойлаа хоёлоо яаж гулхнаа гулгаа л ийшээ хүн гэл ийшээ гулхна гэл мөрөөдөд байгаа шүү дээ цас гоё ороос өөт ч болоо тавьж байгаа гулхна даа гэж жоохон байхад юу яадаг ус шүү дээ тий нөгөө нэг плетикний таг тавьж байгаа гэсэн нэр гулгаж гадаа зүр цасны машинууд л яваад. За хүмүүс болгоомжтой явцгаарэ. Уучка, нашар миний охо. Оо ээ, тэгэж германда гараа хэлдэм үү? Ямар вэ? Цас. Ав. Цасан дээр гараа л гэдсэн чи. Ингээ норддё ш түвч камер цас. Ээжэ гараа, ээжэ гараа л гэдсэн. Гарч үзэж байгаа. Наа, миний охо чи халуун гатар байсан хөвчүү дээ. Чи ах төрхтэй амар их цаснаар төрчихөж үлээ бүр амар их цас. Энэ яг манай цонхны сүтгөний гадаа байдаг мод бай. Ари хаалгаараа гараад ирсэн тий. Миний өгч чинь.
цасан шуурганаар төрж байсан шүү. За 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 за. Oh my god. Хойд нөгөө хоёрыг цонхоор хандаа. Энэ пицца захиалсан. Пицца нэрч юм гинэ. За хаал гонголгото мөн ч үү? Оо энэ ч алга гараа дээр. Сотконы гараараа хоёр. Хоёул тавч хүмсээ гарчих. Яг энэ үүдэн дээр үлдээсэн байгаа өдр. Thank you. Hey, what are you guys doing? За хэцхан ууцга хөөхдөө те. Pizza. Let's watch a movie. Pizza, yay. Let's watch a movie while eating it. Whoa, this one's big. This is mine. I call that one. You have a... What the? Why are the pepper? За энэ зайс. Цайт цайт. Ингээд зурга авах уу чи шүү дээ. Одоо болоо гэний. Дахиж яваа тоглочооч юм нүү хөлттэй. Одоо анаа гэж нөлөө анаа. Зурга. Иш зогсгож чи миний охин тэнд хэдий наачаад зургийг ч авах гээд байна. За миний охины зургийг аа. Пас аваач. Бөмбөг бол гэж чи тээ. Оо, яваад өгье. Цогсолтой чи садко. Моор зураг авах гэж чам. Оо, зургийг нь авахсан цутаачлаа энэ том хүүхдүүд. Миний охинд тоглохгүй нэ. Заас төгчээр авчирсан нүгөлгч. Нааш швшээ үтгэр харалтана зурагчин луга харалта. За, гой царай гаргалтай чи дүүн зургийг нь авчих чи. Мөнжөт дүн бүр бүрхэн царай гараад ирсэн. Оо, нийл ус байна гэж. За. За болоо минь ах. Thank you. Оо, тэйч гинэ. Юу нэ минь ах? Ата ээж төрн гэсэн үү? Ээж нь тэр хоёрыг дарамтлаж байгаа даа гэсэн тий сая. Кэст энэ хэрэг байлгүй тэгээ зураг авах бол энэ. Эхэндээ зургийг авраад авчих. Чик. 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 Зургийг авахгүй бол iPad юм нь хурааж авна гэхээр энэ хоёр нэг юм эрттэй. За аа минь аа. Хэлэхдээ хаваад зургийг. Аа кьют фейс гаргач. Аа үнс ингээд юм үсэл тэгвэл. За энд хэдтэй ингээд нэг реалити шоу шиг л амьдарч байна дөө. Орон мороо энэ юуныхаа өмнө очиж тавьчихсан. Телевизэр махныхан дор. Тэгэл идэж ууж унтаж тоглоод идэж ууж унтаж тоглоод. Хүүхдээд амралт хийсэн ч одоо тэгэл ингээд л ичин дөө цас ороод гатаа. Үтэн байна. Ча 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 одоо болоо гэж. За энэ үеийн гурван хүүхдийг клуб хаус руу очруулах гэж. Клуб хаус тэнд байгаа. Уух юм аа, нэг нэг өчгөө. Хөөе, наа хүрч онголохгүй гайс. Наа чи биш ээ, эндээс юм авал аа, энд. No, no, no. Okay. Just one, okay? Usne, do you want some hot chocolate? Yes. Okay, hot chocolate. Buble. No. Okay. Pizza show you. Чикад нэг өгч. Sad number cool. За пантага авчихаа штэ. Spread. Okay, tea. Touch tea. Okay, I'm really hot. Espresso latte, hot chocolate,
hot chocolate milkshake. Hot chocolate авчи. Medium, regular. Энэ ямар юм бол та? Yummy, yummy. Thank you. Say thank you. Have a good day. You too. Bye. Papa, take your one. You know. 5 minutes, 2 minutes. 7 minutes, 2 minutes.